Эрүүл мэндийн яам, глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Сүрээгээр өвчилсөн үед ямар шинж тэмдэг илэрдэг вэ? Сүрээ өвчний үед илэрх шинж тэмдгүүд нь сүрээгийн нян бие махбодын аль нэг эрхтэнд байрласнаас шалтгаална. Хэрв танд удаан хугацаагаар 2-7 хоног ба түүнээс дээш ханиалгах, цээжээр өвдөх, цустай буюу цэрдээ ханиалгах болон доорох бусад шинж тэмдэг илэрч болно. Бие суларч ядрах, жин буурах, хоолонд дургүй болох, халуурах, шүн хүлрэх зэрэг дээрх дурдсан шинж тэмдгүүдээс илэрвэл сүрээгээр өвчилсэн байж болзошгүй тул харьяа өрхө, сум, тосгоны эмч, аймаг дүүргийн сүрээгийн диспансерт хандаж шинжилгээнд хамрагдан оншоо тогтоох шаардлагатай.